1 минутаа нэмээд авчээ. За тэгэхээр Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хуулийг хэлцэхийг бол дэмжиж байгаа. Энэ нийслэл сонгогдсон улсын хурлын гишүүний хувьд энэ хуулийн төслийг хэлцэх явцад бол онцгой анхаарч бас мөн ажлын хэсэгт орох саналтай байгаа. Тэгэхээр 2020 оны хүн амын тоолгоор өнөөдөр Улаанбаатар хотын хүн ам одоо 1,539,810 байсан. Тэгээд үнэхээр одоо хүн амын төвлөрөл Улаанбаатар хотод бол нилээдгүй байгаа. Тэр дундаа одоо Баянзүрх дүүрэг сүүлийн 10 жил гээд хүн ам нь одоо 130% нэмэгдэж 361,700 гэсэн ийм хамгийн хүн амтай дүүрэг болсон. Тэгэхээр ер нь бол энэ хэд төвлөрөлт хотод одоо их байгааг бол бүгд мэдэж байгаа. Тэгэхээр миний нэг асуух тодруулах зүйл бол энэ хотын төвлөрлийг сааруулах ямар яг бодит арга хэмжээ тусгагдсан бэ? Гишүүд энэ дээр асуусан ч гэсэн яг би энэ дээр нэг тодорхой арга хэмжээ нэрлэхийг хүсэж байна. За хуулийн төсөлт бол энэ дагуул хот мөн эдийн засгийн тусгай бүс байгуулахаар бол туссан байгаа. А гэхдээ энэ эдийн засгийн нийгмийн ямар хөшүүрэг, ямар таатай нөхцлөөр энэ нийслэлийн иргэдийн одоо тэнд суурших зохицуулт бол хийгдсэн бэ? Энэ тал дээр бол одоо илүү тодруулж өгөөч. Одоо хэд төвлөрснөөс болоод нийгмийн болоод энэ дэд бүтцийн хүртээмжгүй байдал үүсэт байгаа. Тэгэхээр энэ асуудлыг хэрхэн одоо зохицуулахаар орж ирсэн бэ? А Улаанбаатар хотод өнөөдөр одоо тал хувийн амьдарч байгаа энэ үед одоо энэ эрх зүйн байдлын тухай хууль батлагдсанараа одоо төсвийн болоод эдийн засгийн одоо бие даасан статустай болно гэж ойлгож байгаа. Тэгэхээр төсвийн хуулиндаа ямар өөрчлөлт одоо Монгол улс чинь нэг төсөвтэй энэ хуулиндаа ямар өөрчлөлт оруулж явж байгаа вэ? Хэрвээ одоо энд хууль батлагдчихаараа бол одоо дүүргүүдийн төсөв ялангуяа одоо хамгийн их хүн амтай Баянзүрхийн төсөв одоо яаж тусгагдах вэ? Бусдаага ингээ харьцуулагдахаар одоо хүн амынхаа тоонд хуваагдаж энэ төсвүүд нь ингээ хуваарлагдаж явах уу? А ер нь бол энэ одоо төсвүүд хөрөнгө босгох мөнгө төгрөгүүд бол юун зарцуулах нь маш тодорхой байх ёстой. Ялангуяа одоо тэр ногоон байгууламжид иргэдийнхээ эрүүл аюулгүй орчинд бүрдүүлэхэд тэр мөнгө тодорхой зарцуулагдахаар оруулж ирэх ёстой гэж үзэж байна. Энэ тал дээр ямар зохицуулт орж ирж байгаа вэ? Өнөөдөр ногоон байгууламжийг одоо барилга байшингаас илүү том бүтээн байгуулалт гэж би хардаг. Тийм учраас энэ бүтээн байгуулалтанд одоо энэ шинэ удирдлагууд маань одоо илүү их анхаарч ажиллаж байгаа, талархаж байгаа. Гэхдээ энийг бид нар бас хууль эрх зүйн орчиндөө маш тодорхой тусгаж өгөх нь зүйтэй гэж үзэж байна. Тэгээ хөлцүүлгийн явцад бол саналуудаа хилээд явна. Баярлалаа. За 84 сумын газар дээр. За нийслэл эрх зүйн байдлын тухай хууль одоо батлагдсанараа нийслэл Улаанбаатар хот руу чиглэсэн гэл одоо ийм гол зохицуултууд орж ирнэ гэж болоогоос харж байгаа. Мэдээж энэ төгжрлийг одоо жишээ нь бид нар бууруулах, автомашины хэрэглээг одоо багасгах, за нийтийн тээврийн хэрэглээг шинэ одоо нийтийн тээврийн хэрэглээг Улаанбаатар хотод нэвтрүүлэх, за төвлөрлийг задлах энэ одоо процесс дээр үл яа харах байхгүй бид нар одоо энэ орж байгаа хууль эрх зүй энэ дээр нэмэгдээ санхүүгийн энэ боломжуудыг одоо бий болгох хэрэгтэй байна. Санхүүгийн суур чадвах сайн байхгүй Улаанбаатар хот өөрөө одоо энэ тулгамж байгаа саяны өөрийн чинь хэллэг энэ төвлөрлийг задлах төгжрлийг бууруулах алхмууд бол санхүү мөнгөгүйгээр огтос хийгдэхгүй. Бид бол өөрсдийнхөө байгаа нөөцөөр өнгөрсөн 30 жилийн хугацаанд явж ирсэн урсгалаараа. Ер нь Улаанбаатар хотыг бол үеийн үед бол ер нь засгийн газар бол холбогдох улсууд бол ер нь урсгалаар нь явуулж ирсэн байл. Одоо өнөөдөр Улаанбаатар хотын өр шир зээлг 1.5 их найдын одоо өр зээллийн одоо өрний асуудал хэрэгжиж штэ. 1.5 их найд урдсан байдлаар шүү. Тэгэхээр хот бол энэ 30 жилийн хугацаанд бол энэ өр шир эргэн төлөвлөгдөх санхүүгийн завгар модель дээр үл ерөөсө төдийлөө ажиллаагүй. Ер нь бол нэг тийм арга цаасан байдлаар хотуул ингээд өөрийнхөө хүчээр л явж ирсэн. Тэгэхээр тэр 90-ад оны ихэнх үеийн Улаанбаатар хотын хүн ам одоо үеийнхтэй харьцуулахад 4 дахин нэмэгдсэн. Ачаал асар их байгаа. Тийм учраас их хурл дээрх төр хороо буюу Улаанбаатар хотын хөгжлийн бодлого дэмжих төр хороо засгийн газрын төвчөнд дэмжиж байгаа энэ төвлөрүүлэх шуудын орлого руу 420 тэрбумыг буцаагаад Улаанбаатар хотын санхүү хөрөнгө оруулалтыг дэмжих чиглэлээр одоо бас 420-ыг засгийн газараас дэмжихээр бол одоо ийм тогтоо шийдвэр гарсан. Энэ маань ч гэсэн тодорхой дэмжлэг болно. Гэхдээ энэ бол хангалтгүй. Ер нь цаашдаа Улаанбаатар хотын энэ төвлөрлийг одоо бид нар задлах үднээс бууруулах, төвчрлийг бууруулах үднээс бол ер нь бодлогын бичгүүрэнд бол 20-50, Улаанбаатар хотыг хөгжүүлэх 20-40-тэй холбож засгийн газрын үндсэн чиглэл, засгийн газрын мөрийн хөтөлбөртөө ойлтуулж, энэ бодлогын бичгүүрэнтэй ойлтуулж энэ ажлууд бол давхар хийгдэж явна. Тэгэхээр бид нар бол мэдээ За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Одоо санал хураалт явуулна.
За санал хураалтын өмнө дэмжсэн дэмжээгөө 3 үртлэгч үг хэлж болно. За бүртгэлийн санал хураалт хийвэл явуулчих.